Зам бас нуу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За CryptoVerse Evolution-ийн дугаар эхэлж байна. За тэгээд энэ 7 өнгөрсөн тоот болсон сонирхолтой садан үйл явдлыг та бүхэн тэрнээс өмнө нэг үзэл тодлоо илэрхийлчих гэж байна. Ер нь чамаа хүмүүс юу гэж дуудаг вэ? Чи ингээд бас skill гэж дуудаг уу, багсаа гэж дуудаг уу? Гадар зөв skill гэдэг чинь тийм үү? Миний бас найз чинь мэдээ болчихсан ингээд тэмдэглэл төтөлдөг тийм үү? Тэмдэглэлдэг. Би бас кино үзчихээд тэмдэглэл төтөлдөг. Одоогор тэмдэглэл хийвч гэж хэлсэнгүү. За, охинтой бас тэмдэглэл төтөлдөг шээ. Би энэ уул салганы тэмдэглэлдэг. Ярг охин ч нэм бичдэг. Тэгэл яваад өгдөгдөө тэр хүмүүс юу ч хийж байгаа юм бол гэж хаагаад гэж. Зөвхөн. За, крипто юу юм да? Криптоор нам гүм бол байсангүй. За, ямар ч байсан сайн чинь үн унтсан байгаа ч гэсэн сайн мэдэнүүдээр эхлэе гэж бодож байна. Үн унтсан гэж юу яриад байгаа юм чи? 73 сал унтсан шүү дээ. Аа, бас 60 хэдэн мянга тэгэхээр гоё унтсан. 73 сал гэхдээ унтсан шүү дээ. Биткойны сайн дээр нь савлагаар унтах үед заяа. Тэр уналтан дээр чинь чи савлагаа гэдэг нь юу яриад? 1000 биткойн. За, за 1000 биткойн одоо хоол хийж байгаа хүмүүсийн тоо бас нэг бүх цагийнхын дээд түвшинд хүрч ирсэн байна. Өмнө нь л яг ийм олон тооны 1000 биткойн холд хийж байгаа валютууд 2020 онд л яг ингэж харагдаж байсан. Одоо сүүлийн 4 жил байгаагүй тийм амар өнөө түвшинд ирсэн байгаа юм байна. За тэгээд дөнгөж 6 сар гарсан эхний 7 хоногт бодлонгууд 25729 биткойныг 11 ETF авцсан. Буюу одоо сүүлийн 2 сар зовж майн хийгдсэн биткойныг бүгднийг 7 хоног дээр хамаад авсан. Ийм үйлдэл гарчээ. Тэр маш их хэмжээний бодлого авалтад байна тий. Тий. Тэгээд дээрэс нь ерхийлэгчүүд одоо өрсөлдөж байгаа гэдэг юм. Дональд Трамп, Байден өрсөлдөж байгаа шүү дээ. Дональд Трамп за нэг юм хэлсэн байна. Одоо майн хийгдээгүй үлдсэн бүх биткойныг одоо Америкт майн хийгдэнэ. Made in USA байх болно гэдэг юм хэлсэн. За энэ сонгуулийн хувьд одоо нэг популизм хийж ирдэг юм уу те. Одоо нэг тийм PR хийж байгаа шүү дээ. Тэгмэд яг энэ мэдгэлийн дараахан Америкийн одоо тэгэхээр хөнгийн хувьцааны зах зээл дээр майн хийдэг компаниудын хувьцаа огцон өсөж гисэн байгаа юм байна. Тэгмээ тэр дундаа огцон одоо хамгийн сайн өсөлтийг үзүүлсэн компани юм гоо энэ WULF гэдэг одоо тикертэй. Дараагийнхан Hotmining буюу HUT гэдэг одоо энэ хоёр компани байна. Тэгээ араас нь одоо нэг Core Scientific, IRC Energy, Cypher Mining, CleanSpark, Riot гэдэг одоо хувьцаанд өссөн байна. За хэрвээ та крипто хөрөнгө оруулдаг хувьцаан дээр ажиллаж хэдэг бол магадгүй энэ одоо хувьцаа юу майн хийдэг компаниудыг watchlist дээр ч зүгээр юм шиг байна. Тэгээд Дональд Трамп өөрөө хэлсэн бас нэг өөр нэг зүйл нь 11 сард би ерхийлэгч болохороо за энэ салбарыг бол би ингээд бодлогын өөрөнд дэмжнэ. Тогийн баг хямцхан өгнө гэдэг ухааны юм. Тэр бүгдийн Америкт одоо made in USA болох гэдэг шүү дээ. Тэхийн тулд одоо гадаадад одоо шинэ одоо зөндөө одоо нэг сайн сайн усууд ерхийлэгч майн хийж шээ. Тэр нөхцөлүүдийн бүгдийн баг Америктэр майн хийхэд энэ таатан төслийг нь бүрдүүлж өгч чигт энэ үсгүй яг тийм тэх баг а ер нь бол тийм хүн бас ярьт байгаа эсрэг нөгөө бас нөгөө талаар нэг майн хийгээд явж байгаа компаниудаа илүү дэмжих юм уу нөгөө тогны хөнгөлт юм уу зүйл мөгдөл багдсан болов уу гэж бодоод байна. Ер нь бол Трамп бол баг 3-ийн 2 нь крипто авсан мэт шүү дөрхтэй. Тийм тэгээ би ч ер нь крипто хэрхэлж мөрхлж болно болно гэдэг юм ярьж байгаа. Тийм одоо тэгээ баг бүр солирох юм бол солирох юм бол ч явахгүй баг америкч доллартай айдлах мас биткойноор бүлгэж болно гэдэг ч юм уу те. Бүгд тийм амар том том шийдвэр гаргаж магадгүй ч юм уу гэж харагдаад байна. Тэгээс Трамп ингэж байгаа яаж бас Байден бас мэдээж бас криптоор донешн авах талаар судалж эхэлж байгаа юм хэрэгтэй. Хурцаа чинь юу крипто гэдэг вэ? Тэгэхээр манай сонгуулийн реклама хөтлөн дэр нэг блокчейн мэй гэдэг үг гараад л шүү дээ бас. Тийм. Тэнгэрлэг үзэн дебет бүтэн дээр блокчейн гэж яриад л шүү дээ. Йоо, мэтгэлцэн дэр ямар ч нэг тим мэржсэн. За тэгээд 6 сарын 11-нд одоо тэр нэг ханш доошо одоо унсан шүү дээ тийм. Ер нь 11-нд за. Тийм. За манайх 6 сарын 12-нд баг. Энэ яг уналтаар 20600 биткойныг ер нь accumulation буюу whale-д хутлаж авсан багт. Аа. Яг тэгвэл нэг одоо байгаа 60 хэдэн мянга төрчихсэн дээ. Уналтыг ингэж ашиглаад хутлаа амлт хийж хүмүүс орж ирдэг нэ гэдэг чинь энэ үн бас нэг тийм хайрцангу хямтхан дуу ч хүмүүсэл авахд боломжийн тийм боломжийн гэдэг тэр нэг үзэл бодлонтой гэдэг нь нийцээд зах шиг байгаад байна. Бид ч мэдээ сая бас харж байгаа. MicroStrategy компани бас л өөрөө хөвцөд тодорхой хэмжээнд зарж байгаад нэмж биткойн авна гэсэн. 500 сая доллар гэсэн. Тэгэд юу болсон байгаа? Өөр нэг одоо өмнө болж исэн нэг сайн үзүүлэлтийг тавцсан юм юу гэдэг тэгэхээр бичтэй одоо нийт бичүүд дээр ер нь бол ингээд байгаа биткойны хэмжээ 942,000 гэж байгаа байхгүй. За тэгмүүт энэ нь болонгууд хамгийн сүүлд 2021 онд нэг юм баг байсан.
Бусдын дандаа одоо ерөнхийдөө ял нэг сая биткойн ч юм бэлэн бичсэн юм байна л та. Тэгмээд одоо бас бич дөрөв бэлэн биткойны тоон бас нөгөө бүх цаг үеийн доод түвшинд ойрхон байгаа юм байна лээ. Тэгээ яах хэвээр одоо ирсэн мэдэхгүй. Сонгуулийн дараа л. За тэгээд ярьсан зүгээр байж болох хэмжээгээр эрэлтүүд бол маш хэмжээгээр юм хэд ихсэж байна те. Ерөнхийдөө бол урдны бухын зах зээл дээр яг ерөнхийдөө бол том том юм уу asset company авна гэж ярьдаг үсэн бол одоо өнөөдөр их харахад бүгдээрээ аваад эхэлчихсэн байна те. Дээр нь бас Америкийн хэсгийн ерөнхийлөгч асан X ерөнхийлөгч маань дахиад бас ерөнхийлөгч болохоор ингээд нэгнийг нилээдгүй бас нааш танаас те. Их сайн сайн мэдээнд яваад. Тэгэхээр энэ дэр яаж арилжчих вэ гэж бодоод мен зүгээр бодоод байгаа нь бас сэтгэхийг сайн мэдээд байна те. Тэр хэд их хөөрлөөр мэдээж фомо нэг явж магадгүй шаардаг. Тэр фомо бол нилээдгүй бас авалцаад мэдээ мэдээ авалцаад сайн авч магадгүй. За харин тэрний дараа бас нилээдгүй өсчихлөө гэж бодох юм биткойн тэр үе таньд ханшаа барьж чадахгүй чадахгүй бол дахиад айхтар уналт болох юм гэсэн тийм үйлдэлтэй байна да. За тэгээд энэ хооронд нөгөө нэг олонний танил хүмүүсийн юу coin дээр Andrew Tate нэмэгдсэн. Andrew Tate-ийн coin гарч ирээд одоо Daddy гэсэн тегэр те. Daddy Tate гэдэг meme coin гарч ирээд бас нэлээд өгсөлөө үзүүлсэн байгаа даа. За гэхдээ энийг Tate яг энийг Twitter-ээр ч мөнгө дамжаа олон нийтийн сувгаар ингээд сурчлахаас өмнө нийт нийлүүлэлт нь 30% болонгууд ингээд өөр валютад аваад бэлтдсэн байсан. Тэгэхээр энэ нэр ингээд юм дотоод мөдөл ашигласан арилжаа бол хийгдсэн гэдэг зүйл ер нь бол баримтлаж хэлж тавиад байгаа. За гэхдээ тэр хамаагүй юм шиг байна. Ер нь бол үнэн бас заа өсөд байгаа. За тэр нь Andrew Tate юу нэг чамаагүйх те. Тэр хүн бүжиглээл сигара татал ээж байгаа. Өмнө нь л яг энэ хүнээс ч өмнө E-ийн асуулыг энэ нэг AH буюу Mother гэдэг coin айгуу сайн явж байсан. Тэгмүүд одоо Daddy гэдэг coin гарч ирээд бас яваад байна. За одоо юутай Borpa гэдэг токны юу гэж байгаа public sale нь бас явж байгаа. За энэ бас meme coin. Гэхдээ сайн өсөлттэй явах хэрэг бол мэдэхгүй байна. Та зүгээр яхав авах гэж юм бол биш. Та зүгээр сонгоц хөнгөлөө мэдээж биш. Зүгээр ийм токен байгаа юм байна шүү гэдээ бас TVT-ийн бас шалгаж үзүүл сонирхолтой байх болов уу гэдэг үнснээс. Дээрэс нь бас Tabi гэдэг coin-ийн public sale бас 13 нөхөлөө эхлэхээр байсан санагдчихээн. Өнөөдөр сэн үү Marashash шинэ эхэлж байгаа. Энэ Tabi гэдэг coin-ийг сонирхож үзүүл зүгээр байна. Бас миний сая энтлант харсан нэг нүлээ хүлээлттэй байсан зүйл жоохон community-га жоохон гомдосон асуудал гэж бошгүй л тэ. Тэр Zeki Singh-ийн airdrop асуудал жоохон хүндлэн багш байна те. Zeki Singh дээр бол юу асан? За нийт supply-ийн нийлүүлэлт нь бол 21 сая 21 сая биш 21 биллион бай 21 тэрбум бай. За энэ 17.5% нь бол airdrop-оор гүйхэн. За нийтдээ 6 сая одоо wallet-д бол энэ Zeki Singh airdrop-д орсон байгаас 695232 нь ерөөд бол airdrop-оор Zeki гэдэг coin-ыг бол авахар тэнцсэн гэсэн тоо гарч ирсэн байгаа. За тэгээд энэ дээр болонгууд жинхэнэ хэрэглэгчд бол яг энэ бүх шаардлагуудыг бол хангахгүй эсвэргээрээ фармерууд бол бүгд хангахар шаардлага тавьсан байна. А дээрэс нь нөгөө нэг юм фарм хийж байгаа хүмүүсийг одоо ингээд хүмүүсээс сэргийлэх юм уу тийм янз бүрийн юм ерөөсөө нансан гэдэг хамсан байгуулалт хийгээгүй байна. А тэгээд энэ бас нэг сөрөг юм болсон гэдэг энэ юм дээр ажиллаж байгаа гэхдээ Zeki Singh-тэр ингээд идэвхтэй байсан хэрэгчдийн 80% нь яг нэг жоохон мэтэй гарсан дараа бүс алга болсон гэдэг. За зарим нь бол гомдоод алга болж байгаа, зарим нь угаасаа фарм хийжсэн хүмүүс л баг. Тэгээд ийм юм юм болсон байна. За гэхдээ ямар ч үс ингээд Ethereum-дээс өрсөн layer 2 бас хүч хэрэгтэй төсөл одоо ингээд coin харахад том утгагүй 19 байсан баха болж байна. Ер нь бол ингээд Ethereum дараж байгаа layer 2-оос ер нь хамгийн амжилттай нь ер нь Arbitrum гэдэг тийм community-гаар гоё job хийсэн. Гоё job хийж чадсан тийм. Zeki Singh-ийг ер нь дараад нэг хийх болов уу гэж бодож байсан боловч ихэд бол тэр тестэд анхнаас нь хамт байсан ихэд хүмүүс бол жоохон орхичудаа шаарлах тийм. Хамгийн гол нь энэ хүмүүс чинь юу? Хоёр орхитлаа шүү дээ. 2 жил гарынгийн хугацаа зарцуулсан. Дээрээс нь бас нилээдгүй газ төлсөн хүмүүс байна шүү дээ. Яа тийм миний ботх хөшлөгш. За тэгээд өөр нэг хүний нэг ярьсан алах хэрэгтэй байна. Galaxy дэжтэй. Чи тийм сонголтын яаж таах гэж байна. Юу ч сонгосон бас жоохон гүн гавцаа гэж байна. Апаар. Galaxy дэжтэйлийн CEO ингэж хэлсэн мүлээ. Meme гэд meme coin гэдэг энэ одоо энэ crypto дотор байгаа энэ салбар бол өөрөө ингээд мөнгө олж болдог яг нэг тийм crypto-гийн толгойсалбар нэг бол угаасаа мөн. А тэгээд энийг ер нь бол хөлн ширхэстэй гэж бодлоо ярьсан байлээ. Тэгээд өөр хүн үзэж байгаагаар ийм meme coin дээр мөнгө одоо ашиг олох хоёр арга байдаг гэж байна. За. Нэгдүгüрт нь хошин шог маш өндөр мэдэмжтэй байх хэрэгтэй. За би ч хийчихээ. Тэгмээд энэ хүмүүс яадаг вэ гэдэг нь шинэ гарч байгаа coin-уудын зүгээр лого ч юм уу нэрийн ч юм уу харангуут энэ яг ингэж ингээд авчдаг юм байл та. Тэгмээд яг тэр нь онод байдаг инээттэй гэж тэр мэдээж авч чаддаг хүмүүс яг юмдаг. За хоёрдугаар нь нөх юм бол өөрөө meme coin гарах.
Тэмчлэр нь өөрө гарах нь тэнэ шүү дээ. Тэрэс энэ хоёр араас өөр аргаар бол нэг мем койн дээр хамаг ашиг хийнэ гэдэг бол тэрэлэн тийм амжилттай байхгүй болвол гэсэн санаа хэлчихжээ. Тэгээ өөрөөхөө хүүхдийг бас айгүй яриадлаа. Манай хөвөлдөд мем койн дээр мөнгө болд нь шүү дээ. Доожи what тэгээ дөөж хоёр бол ингээд авцсан. Тэгээ тэргээс зардгүй. Энд л амжилттай трейдер мэдэр гэдэг бас хүүхдэд магтаад лээ. За юун дээр а койн дээр бас нэг юм хэрэгцсэн. Дүгэн сайн нөгөө нэг Binance launch pool дээр Ionet Ion гэх юм байна. Цэнгүү самжилттай явж байна. Тэгэлээ гарснаас хойш 3 дэх байж байгаа одоо бүр ингээд 5 6 л явчлаа. Аа тэгээд энэ дээр ингэсэн ийм одоо ингээд крипто дээр ярьж байгаа хамгийн халуухан сэдвүүд гэдэг юм бол AI-тай холбоотой крипто төслүүд, за гейминг буюу тоглоомтой холбоотой крипто төслүүд, тэгээд DeFi буюу одоо тэр нөгөө нэг дэд бүтцийн мэдээлэл хангадаг төслүүд гэдэг энэ эдгээр ингээд энэ гурван салбар өөрөөсөө ингээд айгүй тийм хүсэлттэй хүмүүс бас нааштай хандж байгаа салбар гинэ. За тийм үед энэ гурван салбарт гурланд нь ортог тийм төслүүд нь олонгууд ийм видео кол ажилладаг. Одоо зөвхөн сний гарсан AI шиг. Одоо ер нь бол 6 төслийн онцлсан мөлий. А Render, Akash, Nasona, Netmind, Ether, Ionet гэдэг энэ 6 юм олцсон мга. Akash, RNDR, AKT, NOS, NMT, ETH гэсэн тик рут байгаа. Энэ 6 төсөл олонгууд энэ гурван категорид гурланд нь орж явж байгаа учраас аль нэг категори нь одоо ингээд илүү хөсөлттэй байлаа гэхэд дагаа өсөд байна гэдэг юм бас ярьж хэлээ. Тийм учраас энийг бас а энэ 6 төслийн койн тавс watchlist дээр хийчихвэл бас нэлийн хэрэгтэй байх болов уу? Нэлийн trendy coin од юм байна шүү дээ, тийм. Тэгээд video card-тай хүмүүс бол зөв video card-аа түрээслүүлээд ингээд бас coin олболоод авах боломжтой байна. За, ерөөдөө ийм их мэдээлэл. Binance-д ч сая AI гарсан. Одоо ч бас нэг өөр юм байгаа болов уу? А, Lista гэх байгаа. Mega Drop 6 сарын 20-нд. А, тэгээд Last тэгээд нөгөө нэг бас айгүй том төслийн одоо ч тэр чинь 6 сарын 26-нд гэж байгаа. Тэгээд ер нь бол ингээд харах юм бол одоо Binance-ийг ирээ ашигладаг бол BNB гэж зөв хоол хийж байгаа хүмүүс сайхан байна, тийм. Ингээд шатаа чинь сайн шин iOS airdrop airdrop маяж явахтай launch plus farm гэдэг өөр ингээ авах боломжтой. Дээр нас энэ mega drop гэсэн төслүүдээс юм хэдэ BNB гээ зөвөр local чаяал ер нь хэсэгт нь баг хийцэн байхад өөр ингээ автоматар ингээ яваад байт юм л. Тэгэхээр юм хэдэ бол энэ ийм аягаар зөвөр ингээ он гарснаас хойш бол coin-ууд бол аваад авах боломжтой. Он гарснаас хойш бол BNB авсан хүмүүс бол энэ бол баг хашин дээр илүү баг ашигтай болох шүү дээ. Launch plus болсон хүмүүс бол BNB чинь бүр ч all time аймаа хийгээд боллоо шүү дээ. Тэгэд Binance одоо хөрөнгө оруулалтын хувийн хөрөнгө оруулалтын сан гэх юм уу? Binance хөрөнгө оруулалтын сан бол Binance Labs гэдэг. За Binance Labs дөнгөж сая Secret гэдэг төсөлтэй ингээд энэ төсөл манай хөрөнгө оруулсан гэдгээ Twitter-д дэмжүүлээд 1-2 хоног өмнөдгдсэн байна. За хэрвээ та шинэ airdrop хийж байгаа бол Secret гэдэг төслийг судлаад энэ дээр хэрхэн яаж аван цуглуулах вэ гэдэг хагараа. Ерөнхийдөө бол Ethereum байршуулад тэгээд бас тавархан ураад тэрнээс ингээд илүү оноо цогцоолоод явах төсөл багш шүү дээ. Энд дэр л тэгээд юу хасан? За сүүлийн мэдээг Binance-а төгсөж. За Binance маань нийтдээ 200 сая хэвлэлтэй болсон байна. Тэгээд нийтдээ 100 тэрбум одоо тийм asset буюу хөрөнгө одоо юм Binance дээр хэрэглэж байгаа хэрэглэгч тийм. Тэгэхээр дундаж одоо Binance хэрэглэгч бол $500 байдаг. За хэрвээ та Binance-аа $500 та бол ингээд амжилттай крипточ бахнаа тань бас баяр хүргэе. Ийм байна. За тэгээд миний мэдээ бол энэгээ дуусчих. За та манай крипто салбарт шинээр хөл тавьж байгаа бол Binance биш заавал ашиглаарай. Оо нэр Binance дээр юу байгаа нь та давар байгаа линкээр бүртгүүлэх юм бол ямар нэгэн байдлаар а тэр яг энэ давар байгаа линк таамагтай болно болно тэр линк болно. Та давар байгаа линкээр бүртгэл үүсгэх юм бол Binance-с тань $5 урамшуул өгч байгаа. За тэгээ мөн арилжаа хийх юм бол тань дахиад урамшуулын $5 буюу ингээд танд нийт $10 урамшуул авах боломжтой. Хэрвээ та Alizen-ийн бүртгэлтэй байвал за магадгүй ойрдны хүмүүсийн нэр дээр ч юм уу аккаунтын нэгэд бас шинээр арилжаа хийх санаа Орболын линкийг найз руу явуулаад $10 урамшуулсан зүгээрэ гэж хэлмээр байна да. За тэгээд бид нар юу хасан? Gamble гэдэг Binance Labs-ийн хөрөнгө оруулалт төсөл дээр бид нар оролцоод явсан. За бид нарт нэг 3 NFT-ийн ирэх өгсөн байгаа. За тэгээд бид нар утахгүй бас энэчнээс нэг NFT-ийн ирэхин шууд юу хагаад нэг Binance-с нэг залсан урамшуултай хөтөлбөртэй холбож байгаад бас giveaway хийх гэж байгаа. Тийм болохоор энэ доор байгаа линкээр бүртгүүлсэн. Одоо ихэд бол өнөөдрөөс ахуулсаад ахуулаад ирэхэд бол тань хэдэн сарын хугацаанд юм ди те. Нэг сар, хоёр сарын хугацаанд харж агаад хэдэн бүртгүүлэх нь вэ? За тэр хүмүүсээс юм хэд random байдлаар хилтад байлаа шалгуулаад өгчөө гэж бодож байна те. Тэр NFT-ний бас whitelist нь бас нэлээд чүү өнөхөр болов уу гэсэн таамагтай байгаа шүү. Тий, ер нь бол багийнхын хүмүүс өөрсдөө ер нь л ингэж юм хов гараад тарааж исэн. Аа тэр нь бол гол нь бидний цогцолч чамгата тэр чат нэр дэжсэн байхгүй. Нэг NFT-ийн тэр хавцаа өгөх байхаа гэтээ баттай биш үү гэдэг юм бас хэлчихэж байгаа. Тэнгууд чинь бид нар багийнхнаас сонсож байгаа учраас за угаасаа тэр хэрэг хэрхэн байна гэдэг нэг таамагт болчихсон. За ямар ч гэсэн миний хүрэх мэдээлэл энэ хүрээд өндөрлөж байна. За та хэрэв крипто бирж ямар нэгэн крипто одоо крипто төчнөр хөл тавьчихвал Binance биржийг ашиглаарай.
Харин Forex гэдэг бол MFT болон XM биржүүдийг хэрэглээрэй гэж уриалж байна. За тэгээд technical analysis болон дугаа шууд орцгоё. За юу вэ цаан залуусаа. За тэгэхээр техник шинжилгээг бас нэг нэлээдгүй утсан байна. За түр шин дугаар дээр бас байгаагүй учраас энэ дугаар дээр илүү бас дэлгэрэнгүй ярья гэж бодож байна. Гэхдээ яг төлхөө биткойн, Ethereum дээр бас суйрлаад илүү олон талаас нь ярилцах гэдэг үү. За одоо яг биткойн үед юу болж байгаа вэ гэхээр за хэдүүлээ энэхүү би bullish pattern нэг бол дэшээ стрэвлээд явуулаад статжуулж барилжаа хийгээд бариад авцгаадсан байсан. За одоо харин арилжаа байхгүй сууж байна. Тэгэхээр одоогийн байдлаар миний хувьд харж байгаа зүйл бол яг энэ том support resistance zone байл. Та одоо ингээ харах юм бол тааз болж исэн. Ингээ тааз тааз. Энд ингээ дэшээ стрэхээр доороо шал. Дахиад шал. За энэ том хүчтэй уналтыг бас хариу үйлдэл авч исэн шал бол энд байна. За түрнээс ш за энэ дээр юу болсон бэ гэхээр за мэдээж CPI мэдээ буюу инфляци мэдээ дайчуу сайн гарсан. За тэгтээ бодлогын хүүний мэдээ үргэлжлүүлээ шин 2 цагаас гарч ирэхтэй бол за бодлогын үг бол бууруулахгүй гэсэн. Ерөнхийдөө бол яхаа бууруулахгүй яхаа яг бууруулах болов гэсэн хүлээлт байсан боловч ерөнхийдөө бол бодлогын үг тийм амархан бууруулахгүй. Энэ жилдээ одоо бол баг нэг удаа бууруулж магадгүй гэсэн нэлээ хатуу шийдвэр танилцуулагдсны улмаас за ерөнхийдөө бол зах зээл буцаад доош нэлтэй уналтын тренд рүү орж ирсэн. За эндээс ерөнхийдөө бодлогын үг маань бол буурна. Одоо л ингээд таатай нэгцэл байна. Орно гэх юм бол амтай шүсэлтийн үлгэн орж ирэх байсан боловч за бодлогыг бол буурлахгүй гэсэн юм мэдээ гарсан байна. За тэр мэдээ ч яах вэ? Мэдээ бол гар дээрээ гараад өнгөрдгөр бол өнгөрлөө. За хэдүүлээ бол сая фундаментал дээр бол ямар хэмжээний эрэлт бий байгаа вэ гэдэг нь нэлээд хэмжээнд харлаа. За маа Майкл Селлерийн ахын манд компани бас 500 сая доллартай биткойн нэмж авнаа гэсэн байна. За дээр нь бол том том вэлүүд худалдаа авалт хийсэн байна гэсэн тиймэрхүү мэдээллүүд бол гарч ирсэн. За тэгэхээр ерөнхийдөө бол 66,000 гэдэг төвшөнг бол нэлээ хямдхан байна гэсэн юм. Үнэлэмжүүд бол том төвшнүүд бол байнгын болов уу гэсэн юм хүлээлттэй бол байна. За дээр нь бол ETF юм мөнгө урсгал болж ирсэн зогсохгүй маш хэмжээний юм эрэлт бол байгаа. За одоо эндээс миний үг дүүг үнэхээр би бол эндээс л нэг юм дэжгүй лонг арилжаа хараад аа. Тэгээд за ерөнхийдөө энэ зоны доор тавиад за яхаа ихний TP бол ин хэвцээ байж болох юм те. За энэ бол ингээ 20 скрибард хэрцээ бол хэрцэн гоо гайгу харагдчихэв. За доор нь стоп лосс тавьж байгаа. За яг 1% алдаа. За дээшээ бараг 4 5 6-гийн арилжаа ч юм уу те. За иймэрхүү байдлаар надад бол нэг лонг арилжааны боломж бол харагдаад байгаа. Энэ арилжааг ерөнхийдөө нээнэ гэж хараад байна. Ерөнхийдөө бол одоо энэ шинжилгээгээ дуусгаад бол баг энэ лонг арилжааг нээх болов уу гэсэн хүлээлттэй бол байна. За яг мэдээж энэ манд доошоо саваад стоп лосс авч болно. За тэгтээ стоп лосс авсан ч гэсэн хэдүүлээ арилжаанд орох боломжтой цэгээсээ арилжаанд орсон шалах хэвээр зүйлээгөө шалгаад доош алдаг лавал авнац гэж хамаагүй арилжаанд бол орж болж байна минийд бол. За Ethereum-д. За Ethereum-д юу гэж харж ирсэн бэ гэхээр за энэ импульс үүнийг ийш орж нэгс таамаг гаргаж ирсэн. За энд юу болсон бэ гэхээр ETF мэдэн батлагданаа гэсэн сургаар нийлээд үсэлтэй үлгэн маань ороод ирцэн. За ETF мэдэн батлагдчихсан ч гэсэн за нөө арилжаа нэхлэх болоогүй гэдэг хар мэдээ гарч ирсэн тэ. За арилжаа нэхлэх болоогүй гэдэг мэдээгээр л ерөнхийдөө буцаад уналтын байдалтай бол байна. За хэвдэж яг ETF spot-ийн ETF-ийг бол ерөнхийдөө бол арилжаалж болно гэсэн зөвшөөрөл гарсан даруйд бол мэдээж дахиад нэг иймэрхүү үсэлтэй үлгэн орж ирээд за мөн эрэлт нь ороод ирэх юм бол мэдээж эрэлт нийлүүлэлтийн хуулиар дэшиг явах хандлагатай байна гэж минийд хараад. За нэг том bullish pattern нь бол дэшээ сэтэрсэн. За ингээ харах юм бол за дахиад энд нэм засвар маяг хөдөлгөөн орчих чинь тий. Импульс хөдөлгөөн, correction хөдөлгөөн, дараагийн импульс хөдөлгөөн. За тэгэхээр одоо миний хувьд юу хүлээх вэ гэхээр энэ pattern-ыг гоё дүүрэхийг хүлээнэ гэсэн. Одоогийн байдлаар дээрээ нэг хоёр шалгацсан. За доороо нэг шалгасан, хоёр шалгасан. За магадгүй дахиад ингээс нэг шалгаад явах юм бол гоё. Паттерн маань гой дүүрч эхлэе. За нэлээд ажгүй гой паттерн зураад эхэлчлээ гэх юм бол тийш лонг арилжаа харна. За тэгтээ би итерэн дээр лонг арилжааг харахтаа бол ганцаа итерэн дээр бол лонг арилжаа нээхгүй гэж бодож байгаа. За итерэн дээр хэрвээ гой лонг арилжаа бүртгэх юм бол за ерөөхдөө арбитрум дээр бас яг адилхан нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр энэ хоёрын график бол адилхан. Итерэн өсөх юм бол арбитрум дагаад өсөх учраас за ерөөхдөө нэлээдгүй яг хамт зэрэг нэг хөдөлгөөн дээр бол яхаа арилжаа хийх гэсэн юм их бодолтой бол байна.
За биткойн доминанс хэвд бол хэдүүлээ. За биткойн доминанс маань доошоо сэтрээд ороод ирэх юм бол альткойн сизн эхлэнэ гэсэн юм. Хүлээлт стил байсаар байна. За энэ маань яг доошоо сэтэрч өгөхгүй л батарын төч бол нэлээд дэжгүй шалгаад яваад байгаа. За довч хоригороо нэг апдейт явчихтэй. За одоогийн байдлаар тогтцсон байгаа lower low, за higher low бол энэ цэгтээ тогтцсон. За higher low-ос бол арай ханшмаа доош бол орж ирээг байх тийм. За энд higher high-ыг бол дэше арай идэв. Тэгэхээр ихэд бол ийм боксонд орцсон яваад гарч ийн тийм. За ямар ч хэсэн доовор бол тренд бол дэше байгаа. За асуудал хаана үсчихлэх вэ гэхээр энэ higher low-ыг доошоо эвдээд шин lower low хийгээд энэ higher high-с дэше дахиад шин higher high хийж чадахгүйгээр энд lower high хийгээд дахиад lower low хийгээд ингээд явчих юм бол энэ тренд бол доош эргэж ийна гэсэн юм дохио өгнө. Тэгэхээр хэд бол энэ нөхцөл байдлыг хармааргүй байна. Тэгэхээр хэд бол higher low-с дээр байгаа учраас эндээс л яг үсрэлтэй үсрэлтэй гарчаад шин higher high хийчээсэй гэсэн юм хүсэл бол байна. За тэгвэлж төрөний хэрүүлэг энэ зоон яг энэ гарчаач тий. Дэжгүй бай хөдөлгөөн хийгээд дэжгүй зоон юу байна гэхээр энд спорт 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 дэжгүй шал бол энд байгаад байна. Энд дотор нэг юмрхүү ус харилжаа яваад шүү дээ. Тэгэхээр эндээс бол миний хувьд бол нэг лонг арилжааг бол хийнэ гэсэн юм бодолтой төлөвлөгөө бол гаргасан байна. За юу сэт дээр доминансыг хараад үзье. За юу сэт дээр доминанс хэвд. Аа, Берштерн бол доош стертсэн. Гой пулбек хөдөлгөөн орж харагдаад байгаа. За ингээ харах юм бол нөгөө нэг саний биткойны уруу амралтай хөдөлгөөн баттай юм шүү дээ. Шал, аа шал, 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 шал. Доош стертлээ, пулбек тааз. Энд тааз, дахиад энд тааз. Одоо эндээс доош чиглэл хөдөлгөөн ороод ирвэл биткойн дээр шал, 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 шал. Эндээсээ дэжиг чиглэл хөдөлгөөн орж ирэх нэ гэсэн ийм дүгнэлтэнд бол хүрч болж байна. Тэгэхээр энэ хэдөө бол миний хувьд одоо бол биткойн дээр жоохон лонг арилжаа харж байна гэсэн үг. За доогаар бол ийм байна. За сэрэгэр. За сэрэгэр бол за дэдлийн параллел лайнда бол айгуус харьцсан байдалтай байна тийм ээ. Шалгаад, шалгаад, за дэжээ шалгаад, дахиж шалгаад, дахиж шалгаад иймэрхүү байдалтай байна. Одоо л ихэд бол 0.5 гэсэн төвшин дээр нэлийн шалгалтын байдалтай яваан байна. За магадгүй нөгөө нэг доошоо мэдүүлээ дэш хараад байгаа ч гэсэн ханшмаар бол хашиж живж магадгүй. За доошо чиглэлийн хөдөлгөөн ороод ирлээ гэхэд за параллел лайн хүртэл харна. За параллел лайн дээрээс ямархуу хариу хөдөлгөөд авч ирсэн байна вэ гэдэг одоо ингээд харж байна те. Параллел лайн дээр дажгүй шалгах юм бол эндээс дажгүй удалтай авалт юм гой боломж байж магадгүй юм байна. Тэгэхээр хэд бол сэрэн дээр хахад шинжилгээгээр харуул бол за доотлийн параллел лайн эсвэл дэдлийн голын медиан лайн эсвэл дэдлийн параллел лайн хүртэл харах юм нэгтэй бодлууд бол байна. За энэ айлхан сэрэ байна. За ингээд ерөнхийд бол хэдүүлгийн үндсэн том зураг гаргасан шинжилгээ харагдаж байна те. Том импульс хөдөлгөөн ороод ирсэн, correction хөдөлгөөн ороод ирсэн, том bullish trend ирсэн. Энд дэр steel pullback хөдөлгөөн орж ирж байна. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөн манд бас багтаа энд ороод ирэх бүрэн боломжтой байна гэсэн байдлаар бол хараад байна. За ихэд бол миний хувьд бол нэлээд bullish маягийн шинжилгээ бол хийлээ. За ихэд бол нэлээд хувийн зүгээс ч гэсэн нэлээд bullish байна. За ихэд бол би энэ үнэлтэн дээр бол нэлийн маркетинг бол нэдэн сайхан сэгсрээд бас айд төрүүлсэн болов гэж бодоод байгаа. Эндээс бол нэлээдгүй хэмжээний лонг арилжаа мэдээ чигтдсэн байсан баг. За нэлийн маркет бол доошоо нэг цэвэрлэгээ хийж аваад дахиад correction хийсэн. Энэ correction дээр бол дэжгүй хөрөн short арилжаа хийж агаад дахиж нэг том шок юмд орж ирсэн. Тэгэхээр хэд бол нэлийн маркет бол цэвэрлэгдсэн байгаа болов гэсэн бодолтой бол байна. Тэгэхээр за энэ хөдөлгөөн бол яг хав шууд мэдээтэй хамаарлалтай хөдөлгөөн бол ороод ирсэн. Тэгэхээр одоо бол 12 өнгөрцөн 12 өнгөрцөн гэдэг чинь одоо л ерөөдөө нэлийн мэдээний юу бол дуусчлаа. Тэгэхээр одоо л ерөөдөө харцсан гоо органикаараа хөтлөөд явчих болов. Тэгэхээр ерөөдөө бол ханш бол одоо дэжгүй correction хөтлөн ороод ирсэн байна. Тэгэхээр нэг юм бас энэ нэг импульс хөтлөн маань дахиад ийшээ ороод ирчихсэй гэсэн юм бодолтой байна. За ерөөдөө бол түрүүний long арилжааг бол миний хувьд бол хийлээ. За дагаж яг арилжаанд орж байгаа хүмүүст хандаж хэлэхэд бол мэдээж эрсдлээ өөртөө тооцоод
Заавал стоп лоссоо байршуулад арилжаанд ороорой. Энэ зөвхөн миний харж байгаа онцгой учраас шууд бас бүхэн маань найдад тавиад аж болохгүй. За эхний альжинд бол энэ дээр юм тааз авч үз. Энд харж байна. За мөн дэше явах юм бол батарийнхаа ихсэн цэг буюу том батарийн ихсэн цэг рүү арна. За бүр дэше TP open явна. Ирээдэ жүүсэх явчнаа гэвэл нөгөө доороос ирсэн том үнцүүлгэнө копидод дэше үнцүүлгэн дараагийн импульс төлөн бол ийшээ явна гэсэн байдлаар харж болж байна. За миний хувьд бол энэ дээр бол стоп лоссыг бол байршуулчлаа. А харин TP-г бол ерөөсөн онгорхоо тавиад нэг арилжаа хийгээд үзцгээе. За тэгээд дараа 7 хоногт хэдүүлээ харцгаая. Тэгээд энэ арилжаа доошоо явж стоп лосс авах нь уу дэшегээ шигтэй үргэлжлээд явж ахнаа гэдэг бол нэлээд ажиглаад харчих. За тэгээд дараа 7 хоногос юу яа бас альткойнууд дээр бас дэлгэрэнгүй ярьцгаая. Тэгээд энэ дугаараа бол ингээд дуусгая. За нэг арилжааны төлөвлөгөө гаргалаа. Энэ арилжааны төлөвлөгөө хэдүүл үр дүнгийн хитгэ өдрийн дараа харчих واخа. За ингээд ерөөхдөө дугаараа дуусгая. Бүгдэнд нь арилжааны амжилт төсөй. Баярлалаа. Баярлалаа.